хөтөл бот хүмүүс кино баристаа гэр бүлтэйгаа найз нөхдөдөө үзээд сайхан кино үзсэн. Эх орны санагдчихлаа. Хүндхүүднээс ингээс дээлэр гойж ирсэн. Тэр одоо хөтөл бот монголчуудын тухай одоо хүний сэтгэл зүрхийг хөндсөн. Ийм кино үзэх байх шүү. Ойлх та ойллаа. Энийхтэй нийлээ. Гадаад амьдарч байгаа монголчууд тэгэд үнэхээр их бодох юмтай сайхан кино болжээ. Тэгээ билет авах гэсэн билет нь олдохгүй юм шиг. Харин нэг цагийн өмнө ирж л авлаа. Харин нүдтэй бол их нүдтэй амар тэтгүүд байх сэтгэлтэй байсан гэж болсон. Одоо уу яг байгаа харамт үзсэн. Оо их сайхан кино болсон байна уу? Авиаслаг хамт олон бүтээжээ энэ кино. Их таалагдлаа. Заавал үзэрэй л гэж хэлээ да.